What's up, guys? You bad fan. Get another mistake here today. You see who is here? YouTuber Altai. Да. YouTuber бол нэг ийм их юмнууд нэмэгдсэн байна. Another bit more. Мөсний эсрэг гал гали гэдэг энийг тоглох болно. Түрүүлээд нөө байж агараа үзэгчтэй. За, эргэн ирлээ. Миний интро харсан бах. Өнөөдөр мөсний эсрэг галыг үзэж байгаа. За. Үсэн гоё бүх юм нь гарцсан. Одохгүй бол би энэний бичлэгийг хийж байгаа. Би эхний 3 юмных нь бүх үеийг давцсан байгаа. Та нараас татаа тоглоорой. За, тэгээд арим алга та. Надаа бас хязгааргүй нартай байгаа. Тэгээд энэ юу вэ? Юу вэ? Хурцчилгааг алгасая. За, гараад ирлээ. Арай удах юм шиг байна. Энэс их уу? Энэ үнэн үү? Тэний юм хазаа. Үнэн байдаг ч болоосоо. Майнкрафт? Миний хараа даа. BVG, Plant vs. Zombies, бүх дэлхийн мод. Би энийн давцсан байгаа. 25-аас 25 үед. Сүүлд нь надаа. Эхнийх нь хэдүүлээ жоохон гүйлгцгээе. За. Би бас жижиг өргөндөө хийж байгаа болохоор Wi-Fi-ийн том өрөөнд байгаа болохоор жоохон гацаад байна. Уучлаарай. За, тэгээд хэдүүлээ үзсгээе. Яач ба. Нэр миний Wi-Fi. Миний Wi-Fi одоо ороод байна. За. Юу вэ? HD-н ямар муухай юм? Би нэг ч ихсэн давцсан байгаа. Энэ нэг ч ихгүй. Тэ. За. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ эндээс юу ах вэ? Эний альтууд байна. Энийг үзье. Нэгээ эсрэг хоёр. Дизайн зург мөргөн өөр ээ. За, хин ялах бол. За, хин ялах бол.
Би л 2-ын гэж бодчих юм. Яг зэрэг байна. За, репетер, эсрэг репетер. Би л 2-ын. Надад амар ойрхон байна. Зомби. За, би дахиад л 2-ын. Маш сайн хөлдөдөг болохоор. Бас цөрүүлж очиж байна. 2-ын ялах аа. Тэр 2-ын ялчихлаа. За, би одоо 2-ын амар ойрхон байна. Ярил 2-ын гэж бодож байна. Цөрүүлж гарна тасарсан. Бараг бүгдээрээ 2-ын ах л да. Зарим нь 2 хэс. За, кэвэж бол. Энэ нь ол ялынх юм байна уу? Хоёр нь лав ялах юм байна. Оо, нэг нь ялчихлаа ш. За, 2 нь лав ялна. Хоёр нь ялчихж байгаа юм зүгээр. За, нэг нь за юмсаж үзье. Яг зэрэг байна да. Энэ ясуу. Сая бие сайн авчилсан. Энэ хайрын. Нэг нь 500 гэх, нөгөөх нь 200 гэх. Дээр нь 50 болохоор нийт шивэ чэсэгт нь 300 гэх. Энэ тавтай сэтэл одоогийн кактус ялах хөө. Нэгээсээ илүү. Ард байгаагаа шууд төвчлэн. Нэгээсээ л ав илүү. Тэр үеийн шампур эсрэг одоогийн шампур. Энэ хурд нь байх л. Тэр үеийн черри бомб эсрэг одоогийн. Чабуф! Одоогийн юм. Жалабено тэр үеийнх одоогийн жалабено. Тэр одоогийн жалабено. Спайк вит. Одооны спайк вит эсрэг. Гурваар. Хоёр нь яллаа. Тэгэхээр өнөөдрийн бичлэг таалагдсан бол түр баяртай. Дараа олслаа түр баяртай.